Амжилттай тоглогчийг авчирсан байгаа. Нурууны өндрийн давуу тал байна. Холбогчтойгоо ойлголцоод эхлэх юм бол ерөнхийдөө голд бол тэнцвэр хөрсөд гаргахаар тоглогчдын нэг гэж харж байгаа. За Намын Довтолгоо Ганбатын хулан оноо тэнцвэрлээ. Яг Монгол тоглогчдын байрал дээр дутуу байрлалууд дээр л гурван шилдэг легионер тоглогч аваад ирсэн байгаа. Тэгээд үнэхээр өөлөх зүйлгүй бүрэлдэхүүн харагдаж байгаа даа энэ угаас. За Энхмаа даваалтан дээр тоглолтын тооны харьцаа 13-11, тоглолт эхэлснээс хойш ижил талтай төгрөгийн буюу онооны дутуутай үргэлжлүүлээд байгаа. Хоёрдугаар хэсгийн довтолгоо оноос салгасан 14-11. Литвиненко каасан дараагийн мөнгө хуурсан, Амар ёсголон дараад болсон довтолгоон маш сайн хамгааллаа. Истен Кастильо. За голын явалт нэг нийлэхээс ойртоод довтолгоогоо хийж амжлаа да. Онооны харьцааг 20-18 болгож холдуулж байна. Аа дараагийн бөмбөг хоёр дээр дутуу холбоотой байсан. Даниэлян Ник гэж довтолгоо нэг зогсоолоо. 21-21 дээр тэнцвүүлээд авлаа. Сарвалгэрэл дахиад хойш нь хууралт явууллаа. Ислан Кастильогийн довтолгоо. Ислан Кастильо хаалтнаас гаргаж Цэцэг жаргал. Литвиненко. За захад үсэрж байгаа намхан хаалтыг бол маш сайн ашиглаж байна. Литвиненко сарвал гэрэл дутуу холбоод өгсөн холболтын бөмбөгөн дээр довтолгоо гүйцэтгээд амар баясгалан хаалтаар 2 дугаар ялжийн тоглолтыг төгсгөлөө. Санчирмагийн хамгаалалт Белисарио. За Анужин хаалтнаас сулруулад өөр хамгаалсан хэдий ч хамгаалтнаас боссон бөмбөг төдийлөн сайн байж чадсангүй ингэснээр хоёр өгийн тоглолтын 3 дугаар үе 25-18 харьцаатай өндөрлөж ерөнхий ээлжийн харьцаа 2-1 харьцаатай. Ислан Кастильо хурдтай юм аа. Элбэг заяагийн давуулалт. Завсарлагаас гарч ирээд давуулалт оноо авцсан Элбэг заяа. Энхмаагийн хаалт амжилттай. Цэцэг жаргалын довтолгоо хаалтны гарнаас суларсан хэдий ч хамгаалах тоглогч байсангүй. Дахиад Анужин хоёрын хаалтнаас довтолгоо оноо авсан. Улаан хүүгийн Анужин шийдвэрлэх дөрөвдүгээр ээлжийн тоглолтод дамжуулах гоё ирсэн. Хоёрдугаар хэсгийн довтолгоо Анужин гар явсан. За хаалтнаас болсон бөмбөг талбай дунчлаа. За өнөөдөр ч бараг Анужин анх удаагаа хаалтанд орж ийн үү да. Ник кичийн довтолгоо. Цаашир хамгаалсан. Белисарио хоёр араас явлаа. Энхмаа жоохон гоцроод үсэрсэн үү дээ. Нэгдүгээр бугаарамжтай ирсэн. Белисарио баригдахгүй дээ. Маш сайн хамгаалалт байлаа. Санчирмаг хамгаалаас ирсэн бөмбөг дээр хуурсан. Хаалтныгаа ширгүүлсэн. Линьярис. Линьярис төгсгөл хийсэн.